За сайн байцгаана уу? Бүгдэнд нь энэ өдрийн минь төргий. Өнөөдрийн хичээлээр бид хэрхэн After Effects-ийн интерфейстэй ажиллах болон ажлын талбар хэрхэн үүсгэх хадгалах талаар мөн өөрсөндөө хэрхэн ажлын талбарыг тохируулах талаар үзэх болно. За би энд нэг After Effects дээр project файл нээсэн байна. За илүү ойлгомжтой байх үүднээс нэг project нээчихсэн байгаа. За ерөнхийдөө бол After Effects-ийн ажлын талбаруудыг frame буюу хүрээ, за хүрээний дотор панелууд орчих байдлаар зохион байгуулалттай Adobe-с хийсэн байдаг. За жишээлбэл энд харагдаж байгаа би энэ дээр маусаа дээр нь дарахад энд харагдаж байгаа цэнхэр хүрээний дотор project, за мөн түүний арталт effect control гэсэн хоёр панел харагдаж байна. За энэ цэнхэр нь бол frame буюу хүрээ, энэ хүрээний дотор project effect control гэсэн хоёр панел байх нэ. За энд нэг хүрээ байна. За мөн энд нэг хүрээ, энд нэг хүрээ гэсэн байдалтай бол хүрээнүүд харагдана. Хүрээнүүд нь дундаа бол ийм хар заагаар харагдана. За идэвхтэй байгаа хүрээн дээр хүрээ нь бол цэнхэр ийм өнгөр хүрээлэгдсэн харагдана. Энэ цэнхэр өнгө нь After Effects CC-гээс хойш цэнхэр болсон. Тэрний өмнө цэнхэр өнгө нь After Effects CC-гээс хойш цэнхэр болсон. Тэрний өмнө бол шар өнгөтэй байсан. Энэ зөвхөн Adobe-ийн зүгээр дизайны шинжилэлт, магадгүй та нарах шар өнгөтэй байж магадгүй. Хэрв CS6 ч юм хэрэгэлдэг болвол. За тэгэхээр project гэдэг хэсэг нь бол бидний гаднаас файл оруулж ирэх болон бидний энэ файлуудыг агуулж байгаа хэсэг. За бид нэр энэ панелуудын талаар дараагийн хичээлдэр нэг бүрчлэн илүү дэлгэрэнгүй үүсэх болно. За эдгээр панелууд нь төрөл бүрийн байралтай байршаад ажлын талбар гэдэг зүйлийг үүсгэдэг байгаа. Ажлын талбар нь detailed, default, learn гэх мэтлэн байдлаар энд ингэж ихсэж харагдаж байна. За энэ жижиг суман дээр дарах юм бол бид нэр бусад ажлын талбаруудыг харж болно. За мөн өөрсдөө хүссэн хэлбэртээ оруулаад ажлын талбарт оруулж болно. За энэ баруун талд байгаа жижиг нэрүүдээр хуваагдсан эдгээр панелууд нь stacked гэдэг төрөлд орсон учраас ингэж харагдаж байна. Энэ төрлийг нь бид нэр болиулахын тулд энэ 3 зураасан дээр дараад panel group settings, stacked panel group гэдгийг болиулах хэрэгтэй. За ингэснээр бол эдгээр панелууд нь хүрээний дотроо яг хавтас шиг ар ардаа орсон байдалтай харагдана. За ингэж харагдах нь заримдаа бол давуу талтай, заримдаа бол бас хүндрэлтэй. Яагаад гэх юм бол энэ богино жижигхэн хэмжээнд бол ар ардаа орчих юм бол гаргахад хэцүү. Давуу тал нь гэх юм бол хүрээнийхээ бүтэн хэмжээнд бол нэг панел нь харагдаж байгаа. Тийм давуу талтай байгаа. За хэрвээ энд харагдахгүй панелуудыг нээхийг эсвэл энэ жижиг суман дээр дараад бид панелээс панелийн хооронд шилжих боломжтой. За эсвэл бид нэг panel group settings-ийг stacked panel гэж юм бол ийм болох боломжтой. За магадгүй та нарын дэлгэцэн дээрх панелууд чинь минийхаас өөр харагдчих магадгүй. Тэгэх юм бол энэ default гэсэн ажлын талбар дээр дараарай. Энэ нь Windows-ны workspace default гэж байж байгаа. За мөн энэ default нь өөрөө бидний янз бүрийн хэлбэрт оруулаад өөрчилж болно. За тэгэхээр энийг буцаага default руу н оруулахын тулд default гэдэг workspace дээр mouse хоёроо дараад reset to saved layout. Эсвэл window workspace reset default to saved layout гэдгийг сонгох юм бол анх default гэдэг workspace нь ямар байралтай байсан тэрэн лугаа шилжнэ гэсэн үг. За бүгдээрээ өөрсдийнхөө хүссэн хэлбэртэй панелыг болон хүрээнүүдийг үүсгэж өөрчлөөд өөрсдөндөө ажлын талбар хэрхэн үүсгэх талаар үздэцгээе. За жишээлбэл effect control нь project-ийн арталт байх нь бол ихэнхдээ төвөгтэй байдаг учраас би энэ хажуу тал руу оруулъя. За эдгээр панелийг маусаараа бариад зөөх явцсанд бол тухайн хүрээний энэ дээр орох уу, баруун талд нь, зүүн талд нь, эсвэл доор нь орох уу гэдгийг бол тодорхойд өнгө нь бол тодорхойд харагдчихна. За мөн голд нь байрлуулах юм бол энэ тухайн хүрээний дотор ар ардаа фолдер шиг ар ардаа орохыг илэрхийлж байгаа. Мөн эндээсээ дахиж зөөгөөд би нэг баруун талд нь оруулахаар тохируулъя. За мөн хүрээнийхээ хэмжээнүүдийг бид нэр хүснээр томруулж, жижигрүүлж, өөрчилж болно. За энэний арталт мөн эсвэл цогт нь эсвэл энэний доор бид нэр янз бүрийн панелуудыг оруулж өгч болно. За жишээлбэл бид нэр эндээс character гэдгийг зөөгөөд энэ доор оруулах юм бол доотлолт нь харагдаж байна. За заримдаа бид нар зөөгөөд панелыг арталт нь оруулангууд энэ панел нь бүтэн энэ доороо хоосон зайтай харагдахгүй заавал чирж дэлгэж томор харуулах болдог. Энэ юунаас болж юм гэхээр тухайн панел нь өөрөө stacked гэдэг
төрөл рүү орцсон байна гэсэн үг. Энийг болиулах юм бол бидний тухайн панел нь яг энэ хүрээнийхээ хэмжээнд томорч чигээр харагдана. За тэгэхээр бид нар одоо яасан бэ гэхээр энд нэг ийм том хүрээ үсгээд энэ хүрээг дахиад дундуур нь хуугаад character гэдгийг ингээ оруулаад ирсэн. За тэгэхээр би нэг бол одоо ингэж оруулмааргүй. Би нэгний доор орууллаа. За параграфыг мөн энэтэй хамт энэ арталт нь оруулна гэсэн үг. Тэгэх юм бол энэ одоо хэсэгт биш, энэ хэсэгт авчих юм бол энэ арталт, урталт гэдэг иймэрхүү байдлаар ингээд орж болох нэ гэсэн үг. За effect control-ыг бид энд гаргасан. Effect control нь бол бидний сонгогдсон layer дээр өгсөн эффектийг удирдах зорилттой панел байгаа. За мөн энэ панел сонгогдсон layer дээр өгсөн эффектийг удирдах зорилттой панел байгаа. За мөн энэ панелыг дараагийн хичээл дээр дэлгэрэнгүй үзнэ. За ингээд бид нар одоо өөрсдийнхөө нэг жижиг панелуудыг хүрээнүүдийг тохирууллаа. Одоо энэ ажлын талбараа хэрхэн хадгалах вэ гэхээр Windows-ны Workspace Save as new workspace гэдгийг сонгоод бид энийг одоо өөрсдийнхөө workspace болгоод хадгалж болно. Энийг үүдэрээ тест гэдээ хадгалчих. За ингэх юм бол бидэнд тест гэсэн ажлын талбар нэгдлээ. За ажлын талбарыг буцаагаад default гэдэг рүү оруулъя. Тэгэхэд бол default дээр дарах юм бол одоо default руу орно. За хэрвээ орохгүй байвал энийг бид нар дээр нь mouse хоёроо дараад reset to saved layout-ыг гэдэг дараад өгчнө. Заримдаа бол энэ default дээр бид нар ингээд өөрчилчих юм бол default нь энэ болоод төр үлдчих чинь гэсэн үг. Програм нэгэд таах юм бол default нь бол өөрчлөгдөхгүй. Гэхдээ одоо бид нар энийг тест гэдэг layout руу ажлын талбар руу шилжүүллээ. Одоо энэ дээр ингээд өөрчлөлт хийгээд за жишээлбэл энийг character-ийн доор нь оруулаад бид нар энийг workspace save changes to this workspace гэх юм бол энэ өөрчлөлтийг энэ одоо тест гэсэн ажлын талбарынхаа хадгалсан л бол бид нэр өөрчлөлтийг хадгална гэсэн үг. Одоо default дээр бид нар ямар нэг юм өөрчлөөд эндээс workspaces save changes to this workspace гэх юм бол default руу бол ингээ өөрчлөлтүүд хадгалагч нь гэсэн үг. За тэгэхээр иймэрхүү байдлаар бол бид нар ажиллана. За одоо энэ character гэдэг нь энд гараад ирсэн байж байна. Бид нар энийг болиулаад анх үүсгэсэн рүү орохын тулд тест дээр mouse хоёроо дараад reset to saved layout гэж дарснаар одоо бидний ажлын талбар маань бидний үүсгэснээр болж хадгалах нээгтгэнэ гэсэн үг. За ерөнхийдөө бол иймэрхүү байдалтайгаар бид нар ажлын талбарыг үүсгэж хадгалах болон өөрчлөх боломжтой. Та бүхэн өөрсдийнхөө тухтай байдлаар мөн өөрчлөөрэй. Заримдаа бид нар ингээд амар их олон layerтэй юм хийж байгаа тохиолдолд бид нар энэ таймлайн хэсгийг бол баруун талдаа гаргаад ингээд босоо байдлаар оруулчих болно. За гэх мэтчлэн шалтгаануудаар бол ажлын талбарыг янз бүрээр өөрчлөх хэрэг гардаг байгаа. За дараагийн хичээл дээр бүгдээрээ панел болгоны талаар арай дэлгэрэнгүй үзэх болно.